Ер нь тэгээд гадаад орнд ажиллаж байгаа элчин сайдлууд бол хоёр янз байдаг л да. Зарим нь бол гавийн амралтанд шагналт тодорхойлогдсон явцсан юм шиг. Тэнд очиод амралтын байдлаар явцдаг. Идэх санаачлага байхгүй. А зарим нь бол бас улс орныхоо төлөө хоёр улсын хоорондын харилцааг хөгжүүлэхин төлөө бол идэвхтэй ажилтг зүтгэдэгэр байдал нь бол одоо ажиглагддаг. Ялангуяа энэ тэр ажлынхны элчин сайдуудын тайлан одоо энэ гадаад явдлын яам хэр авч ингээд дүгнж байр ээлжлүүлж энэ ажиллаж байна вэ? Энэ дээр бас асууя. Түр үчи элчин сайдууд томилогдоход бид нэр тайлан авнаа. Ажлын дүгнэл нээл гэж хэлж байсан. Энэ ажил юу ямар хөө байдалтай явж байна вэ? За тэр Кувейт улсад сэргэлэн элчин сайдаар явах гэж байна. Яг хөө сэргэлэнгийн хувьд бол хөдөө аж ахуй сайд байсан хүн. А Монголын хамгийн их одоо холбооны нэгдэл үхий борин спорт баяжтын холбооны тэргүүн гүйцэтгэл байсан хүн. Улс орны одоо онцлог байдаг. Тэр морь мал амьтан шувууг дээдлэх. Яаж манайхан морийг дээдэлдэг, хүнэлдэг, морин цэтгэл хөдөлдөг. Тэрэн шиг Кувейтд бол тэр шонхор шувуунд бол яг тийм бүр мориноос илүү. Шонхор шувууныг бэлгэнд авсан хүн бол маш их одоо сэтгэл ханамжтайгаар одоо хариу урвал үзүүлж яддаг. Манайхаас шонхор шувуу авдаг. Тэгээ Кувейтийн сан гэх том сан байдаг. Тэрийг бол одоо нэг баг чулуугаар их чулуу хөдөлгөх байдлаар одоо улс орондоо хэрэгтэй бас чиглүүлэхээр ажилласаа гэдэг бас хэлмээр байна. Хоёрдугаар Кувейт бол жижиг баг хуура хүн амтаа ор мөртлөө байгалийн баялгийг баг хүн амтаа ор мөртлөө байгалийн баялгийг одоо ард түмний хүртэл болох таар бол бүлгэр жишээ болж байгаа орн ба. Энийн төршлөг ололт амжилтыг бол эх орноо нэвтрүүлэхээр ажилласаа гэдэг ажиллаараа гэдэг зах байна. За тэр Швейцар бол одоо түрүүний бием цогтгшүүний хэлдгээр үнэхээр олон олон хамтын нүүбэс гадна хамтын байгууллагууд олон улсын хамтын байгууллагууд байдаг. Түүн дотор дэлхийн хутлааны байгууллага байдаг. Манайх бол одоо Монгол улс үйлдвэр хөгжихгүй үйлдвэр биш хэрэглээний орн болсон нь бол тэр энэ гайлын тариф татвартай их холбоотой байдаг. Бид хийж чадах чадчихсан юм хийж чадахгүй болсон. Гайлын хамгаалт татвар тариф босох их муутай 5% байдаг. За дээдл нь ингээ 20% болно. Тэгэхэд хоёр хөрш манд бол маш өндөр татвартай байдаг. Дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орнууд экспорт импорт дээр ойролцоо байх хэвээр. Энийг ойртуулах дээр өөрсдийнхөө босхийг нэмэгдүүлэх дээр ажилласаа гэдэг хэлэхээр. Энэ тал дээр бас таны бодол юу байна аа? Ер нь тэгэ шифтаар бол патент нава хов шинэ одоо бүтээл оновчлаа самлын тим орон тэрийг их сайн хэрэгжүүлдэг. Тэрнээс бол улс орондоо нэвтрүүлэх дээр ажиллараа гэдэг бас сахилмаар. За Солонгосын хувьд бол одоо манай хамгийн олон монголчууд ажилдаг. 40 50 60 мянган монголчууд ажилдаг. Тэнд хүний ажиллаж амьдрахад эрх их зөрчигддөг. Өмнөх ерх Солонгосын элчин сайд бол одоо бас ингээд мэдрэмжгүй байдлаасаа ужил халагдсан ш үнсэндээ. Таны их мэдрэмжтэй хандаас тэнд байгаа олон олон монголчуудаа бас сэтгэл гараа сунгаж цаг цаваа гаргаж сайн ажилласаа гэдэг хэлэх байна. Солонгос Монгол хоёр бол хоорондоо бас юу хөгжлийн болон хүн ам газар нутгийн эрс тэрс ийм байдалтай. Гэх тийм учраас нэг дутуугаа нөхөлцөөд хөгжих их өргөн боломжтой шүү гэдгийг хэлэх байна. За баярлалаа. Амжилт хүсье бүгдэнд нь. За үг хэллээ. Одоо нэг өсрийн учрал шүү.